За, манай MSK-ийн анхаарч цэвэршүүлэгч маань ерөнхийдөө бол ингэж асаадаг байгаа. За, энэ 2 1 2 дээр бүхэл бүтэн одоо өдөржингөө 24 цагийн турш асаалттай байсан ч гэсэн сардаа тогны мөнгө ердөө 1000 вон л гардаг байгаа. За, энэ хоёр дээр тавиад, за тэгээд ерөнхийдөө бол орой унтахаар бол энэнийг тарчдаг. Тэгэх юм бол ямар ч дуу байхгүй. А дээрэс нь ямар ч гэрэл асахгүй. За, тэгэнгүүтээ өдөртөө бол ингэ байж байна. За, энэ хамгийн наад талын энэ цагаан болохоор чи одоо энэ таглаа байхгүй юу? Энэ таглаа гэсэн. За, энэ хоёр дахь нь болохоор чи юу вэ гэхээр энэ хамгийн наад талын одоо энэ торон одоо юм фильтр гэсэн үг. За, тэгэнгүүтээ энэ хоёр дахь фильтр болохоор чинь HEPA фильтр гэнгүүтээ одоо нөгөө харшил аллерги, тоос тоосонцор тийм ээ, вирус одоо бүх зүйлийг утаа униар эдрийг 99% шүүж өгдөг ийм фильтр байгаа. За, хамгийн хойд талын фильтр болохоор чинь нүүрсэн фильтр гэдэг. Энэ болохоор чинь нөгөө нэг хорт хий, тоос, хорт хий, тэгээ дээрэс нь үнэр танар, газ эдрийг одоо шүүдэг байгаа. За, ерөнхийдөө бол яадаг вэ гэхээр 7 хоногт нэг юм уу эсвэл одоо 10 хоногт нэг өдөр ингээд хамгийн наад талынхаа фильтрийг угаагаад тавих хэвээр. Одоо жишээлбэл ийм хөрөш. За, энийг болохоор чинь зүгээр ванны өрөөнд оронгуутаа шүршүүрээр сайхан шүршиж угаасныхаа дараа маш сайн хатаасныхаа дараа буцаагаад ингээ хийгээд хийнгүүтээ буцаад ингээ асаачихна. За, асаасныхаа дараа яавал зүгээр вэ гэхээр одоо энэ хамгийн наад талын ногоон баас те энэ ногоон дээрээ нэг дарчих хэвээр. Тэгэх юм бол reset хийчихдэг байхгүй юу? Тэгэхээр энэ урд талын энэ фильтр чинь ердөөсөө улайхгүй гэсэн үг. Тэгэх юм бол энэ хоёр дахь фильтр, гурав дахь фильтрийнх нь нас нь айгүй урт болоод арай удаан хэрэглэнэ гэсэн үг. Ер нь бол ойролцоогоор энэ голын фильтр болохоор чинь нэг жил хагасаас 2 жил, хойд талын фильтр бол нийл жилээс жил хагас болоод сольдог байгаа. За, тэгээ ерөнхийдөө бол авчаад хэрэглэж мэдэхгүй байгаа хүмүүсүүд их байдаг болохоор ингээд агаар цэвэршүүлэгчийн хэрэглэх зааврыг та бүхэнд танилцуулсан байгаа шүү. За, тэгээ Wi-Fi-тайгаа холбоод Amei app-ийг татчих юм бол миний фильтр, энэ хоёр фильтрийн нас нь одоо хэр байна, а хэзээ фильтрээ солих уу гэдгийгээ бас хянах боломжтой байдаг. Бас утаснаасаа манай гэрийн одоо энэ тийм ээ агаар хэр их бохирдолтой байна бас шалгах боломжтой байдаг. За, эдгээр нь юу вэ гэх юм бол одоо айгүй хурдан хугацаанд одоо агаарыг шүүхийн тулд ийм ингээд дарчин гэх юм бол айгүй хурдан хугацаанд одоо энэ өрөөний тоосыг сорно гэсэн үг. Агаарыг шүүнэ гэсэн үг. За, энэ мөн ялгаагүй. За, тэгээд ийм байдаг шүү.